За, төрсөн өдрийн утас мэндчилгээ танд зориулагдаж байна. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. Хайртай охин Баяр чулуундаа аав Отгонбаяраас нь төрсөн өдрийн баярын мэндчилгээ хүргэж байна. Охин нь тандаа, аав нь охиндоо хайртай шүү гээд. За, би ч хайртай шүү. За, охиндоо бас баярт өдрөөр нь Уран заяын охиндоо хэмээх дууг зориулж байгаа юм байна. Төрсөн өдрөөр нь хүлээн сонсоорой. За, хамгаас хайртай охиндоо гэр бүлийнхээ аз жаргал баяр баясгалан болж төрсөн шүү. Охиноороо үргэлж аав нь бахархаж талархаж байна. Миний охин өшөө олон сайхан дурсамж олон зүйлийг хийж бүтээгээрэй. Өглөө бүр үгийн сайхныг хилэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонны дунд од мэт гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдээрэй. Алаг хороогийн хатуу зөөлөнд ариун сэтгэл хүмүүн болох гэж аав ээжийнхээ жаргалан болж алтан дэлхийд өнөөдөр миний хайртай охин мэндэлсэн юм шүү. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа охиндоо сэтгэл сэтгэлийн зөөлөн охин үрээс ундардаг. Сэмхэн сэмхэн амьдралын үнэн охин үрээс эвэлдэг. Санаа сүтээ цагаатгал охин үрээс гардаг. Салгуу орчлон хөл хожих хүн охин үр л байдаг. Хайртай охиндоо төрсөн өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож хамгаас хайртай охиндоо нарыг ятгаж ирсэн миний охин, насын минь хожиж ирсэн миний охин, нартад дулаан явуулах гэж ирсэн миний охин, нандин бүхнийг мэдрүүлэх гэж ирсэн юм аа. Хамгаас хайртай охиндоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргэн хүч дэлхийн цэцэгсээр сэтгэлээ чимээд хүрч болох оргил бүхэнд нь итгэлээрээ дүүлээрэй. Хүмүүн бүхний харцанд нь од болон ярилцаад хүслийн цаг оргилдоо хун шивүү шиг дивээрэй. Хайртай охиндоо аав нь хайртай шүү гээд охин Баяр чулуундаа аав Отгонбаяраас нь төрсөн өдрийн утасны мэндчилгээг хүргэж байгаа. Таныг өдий зүрэхтэй өсгөж хүмүүжүүлсэн хайртай гэр бүлийнхэн сонсож үзэж байна. Хайртай гэр бүлийнхэндээ энэ сайхан баярт мөчөө хуваалцан төрсөн өдрөөрөө юу гэж хэлмээр байна? Баярлалаа гэж хэлмээр байна. За, аавдаа юу гэж хэлмээр байна? Хайртай шүү. Дагаад болсон өдрийн баярын мэндийг хүргэе. Ямар хөөрхөн. За, тэгэлгүй яах вэ? Ингээд дурсамж дүүрэн төрсөн өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Тэгээд өшөө олон зүйл хийж бүтээгээрэй. Ингээд ийм сайхан ухаалаг охиноо төрүүлжсэн аав ээжид нь баяр хүргэе. Сайхан баярлаарай. За, баярлалаа. За, баярлалаа.